Дор билүү бол миний сонголт одоогор бол байгаа. Цаашдаач байх байх гэж бодож байна. Тайзан дээр өмсөхөд бол хамгийн элегантны, хамгийн эксклюзив гэж англиар хэлдэг тийм ээ. Хамгийн тансаг, их гоё харагдаж чаддаг. Эмэгтэй хүний үлийг их гоё нарийнхан өндөр болгож харагдуулж чаддгаараа энэ гутлын сонголт бол үнэхээр сайхан болж чадсан. Тэр Анарита гээд нээлтэн дээр ирсэн тэр итал бүсгүүг би хараад үнэхээр гайхчихсан. 55 та эмэгтэй. Тэгэл орж ирээд оо гэл ингээл тэгэл нөгөө би тэр итал өгч тэгдэг штэ Винарита гэж шампанаре гэдэгээр ярьдаг. Гэл баг ингээл инээгээл урлагийн хүн шиг инээгээл ороод ирсэн. Би төхөөх энэ 55 та хүн ямар залуу сэтгэлгээтэй байна гэд. Тэгээ ерөөсөө яг л итал хүн. Тэр бол тэр эмэгтэй хараад энэ яг жинхэнэ итал эмэгтэй байна. Итал хүн бол ийм л байдаг даа гэж би хараа сууж ирсэн. Тэгээ тэр эмэгтэй хүн өөрөө тийм их эрч хүчтэй, тэр их гоё өндөр мэдрэмж, тэр урлагт хайртай байгаа гэд. Тэгээ нээлтэн дээр би нэг дуулаад бүжиглсэн чинь Анарита шууд тайзан дээр гараад бид хоёр хав бүжиглээл. Тэгээ би гахсан өө за энэ ч мөр бүжгэл чинь тэгээл ингээд дуулчих юм байна гэж харж ирсэн. Тэгээд аргагүй л дууны орон ах хитал орны тэр мундаг хатагтай Монголд ирж энэ салбарын нээлтэнд оролцсон гэдэг бол бас монголчуудын хувьд бол бас том нэр төр хэрэг гэж бас бодож байна тий. Маш тийм халуун дулаан хүмүүс яг үнэ халуун гэж тий. Маш халуун тий. Энэ нэр сайтай.